Бүх Монголын түүхэнд язгуурын үе өчрөн хай аймгийн нэр алдрыг дуурсгсан Домогт Сууд Баатар жинчтийн нэг бол үнэн итгэлт өрлөг жанжин Төгс Баатар Сүвэдэ юм. Тэрээр 3 дугаар жарны улаан мичин жил үе 1175 онд төрсөн гэх бөгөөд 1189 онд 14 настайдаа Чаврахантай хамт Чингисийн хүрээнд нийлэн ирж Монголын төр Чингис хаанд нэгэн сэтгэлээр хүчин зүтгэж тэр цагаас хойш Хирээдийн Ван хаан, Наймны Таян хаан түүний хүүхчлүүгийг утцоохоод оройлон оролцож тэр улсыг төгнүүлэхэд онцгой үр гүйцэтгэжээ. Хэл утга зохиол төвийн хосхи битэл монголчуудын хүн төрөлхтний төвөнд битээж үлдээсэн гайхамшигтэй болсон Монголын нус төвчөний 199-р зүйлд 1205 оны өхөр жил Чингис хаан Сүвэдэ Баатарт Тогтагийн хөвөн гал удуу чулуун тэргүүдний нэг хүлхээр зарлаг болгосон нь Хөвгдсөн гудуу чулуунаар хөөрх чигүүртэй болж Хөв тэнгэрт нисвэл Гүлэг Баатар чи хөнийх шонхор болж хөөж тэднийг бариараа Өшөөд мэрэгдийн өрс өргөс цагас болж өргөн далаад орвол өрлөг Сүвэдэ чи өөш говчур болж өлгөж гохтож бариараа Өрлөг Баатар чамайг өндөр даваг давуулж өргөн мөрний гэтлүүлж өшөөд мэрэгдийг даруулхаар өдөр болцож илгээв Усны үртийг туулж газрын гол төрхтэй унах мөрдөө гамнаж уулах хүнсээ хэмнэж урдаас болгоомжтой ахтны хазарыг амгаачилж аяар зөөлн яв гэв. Чин зөрөгт Сүвэдэд Чингис хаан бас хэлв. Чи одоо яв чивэлт мэрэгдийг сонио. Балчир цагт минтэд байн байн дутлж бурхан галдуун биднийг бултуулан сандаргаж байсан. Өшөөд тэр мэрэгдүүд өнөө бас тангараглаад өөр зүг дутаав. Уртын үзөөрт төрч гүний ёроолд орж төлөөс өшөөг ав гэж үнэн итгэл Сүвэдэг өхөр жил илгээв. Ихэдний зарлаг ёсоор Сүвэдэ Баатар төмөр тэрэгтэй зэрэг авч мэрэгдийн тогтаагийн худуу чулуун зэрэг хөвүүдийг нэхэн дутлж Монгол алтан чандад чүү мөрний хөвөнд хүрч дарсан ажээ. Тэрээр 1209 онд тангуудад дайлаар мөрдөж 1211 онд Чингис хаан алтан улсыг дайлаар мөрдөхөд Уанжи болгосыг төрүүлж ажилласан байна. Улмаар 1219 онд Чингис хааны баруун тийш хийсэн аян дайнд 4 замын их зэргийг ерөнхийлөн захирч Зэв Жанжины хамт 2 түмэн зэргээр Дундад Азийн Хорезмийн Султан Мухаммедийг нэхэн дарж Азербайжан, Гүрж, Армен, Орс, Болгар, Кипчакуудыг байлдан дагуулж Түмэн газрыг туулан гайхамшигт аяны хийж 1224 онд Чингис хаантай нийлсэн гих бөгөөд Тэрээр Европ төвд анхлан гэлтэвсэн нэгэн ажээ. 1225-аас 1227 онд хийсэн Илханы Сүвэлчин аян дайнд Сүвэдэ Баатар Чингисийн их зэргийг өдөртөнд тангуудыг уцсохож суу алдраа мандуулжээ. Эцэн Чингис хааны дараа Илханы Орс улсын Өгөөдэй хаан 1230 онд зөрчтийн алтан улсыг дайлаар мөрдөхөд 55 настай Итхаван гайхуулж явсан алдар Сүвэдэ Баатар Монголын мөрөн зэргийг өдөртөнд 1234 онд алтан улсыг мөхөж эзэн Чингисийн гэрээсийг биелүүлсэн гэх үлгөө. Сүвэдэ Баатарын дайны урлагийн жинхэнэ мастер болохыг нь харуулсан гайхамшигт аян дайн бол 1235 онд Монголоос баруун зүгт 2 дахь удаагаа хийсэн Түүхэнд Ахмад Хүүгүүдийн аян дайн хэмээн тэмдэглэгдсэн дайн юм. 1236 оны мичин жил Сиврээс эхэлсэн энэхүү аян дайн 5-6 жил үргэлжилж Азийг нэгт гарч Кавказын өндөр уулыг давна Европын гүн рүү нэвтрэхийн хамт хойш эргэж Орос орныг эзэлж Герман, Итали хүртэлх үлэм дүргэн гудам газар нутгийг Эренгийн Монгол мөрдийн туураагаар тамгалж Лигницкийн талд Герман чихийн ирээ царуудыг буцсагчээ. Тухайлбал 1236 онд Монголын 120 мянган их зэрэг Волгин болгаруудыг 1237 онд Рязани болон Владимир Суздалын бант улсыг 1238 онд Сит голын тулаанд Орсын армиг уулан авч зүүн хойд Орсыг эзэлжээ. Улмаар 1239 онд Эмнэт Орсыг 1240 онд Киевийг тус тус байлдан дагуулж 1241 онд Европ руу аян дайны үргэлжлүүлж Польш, Морав, Силезийг дутлж улмаар Унгар цэмрэн оржээ. Сүвэдэ Баатарын зэрэг Унгарын 4-р байлавангийн цэргийн араас хөөж Австрийн Вен хотод хүрсэн гэдэг. Иймхүү монголчууд Словакийг дүүж Дорно Чехийг эзэлж Адриатын тэнгисээс мөрдөө усалж Германы хил хязгаар түлж очсон байна. Тэр цаг үед Монгол мөрдийн дуурайнд Номхон далаагаас газар дундын тэнгис хүртэл гол морин нуур цоормын ус цалгилж байжээ.
Энэ тухай Новгород хотын 1238 оны түүхчлэгт татарууд зарцаа мэт олноор ирв. Динепр мөрнөөс утсан тэдний хаанаас ирсэн хаан нуугдсныг бид үл мэднэ. Бидний үйлдсэн нүглийн хариуд тэдний гэлгээсэн бурхан л мэднэ хэмээсэн бол Персийн түүхч Атамаликч вэ. Тал дүрэн багшрах мөрц зэрэг шөнийн гаранхуй мэт тэнгэр тусах тэдний доос хотын иргэдийг ихэд сандраад айдас давтуулв гэж тэмдэглэн мэдээсэн байна. Харин Английн санварт Матью Харис өрнөт Европт монголчуудын тухай хамгийн эртний тэмдэглэл үлдээсэн нэгэн бөгөөд тэрээр монголчууд цахилгаан цахим мэт өрнөтийг эзнийг тэмдэглэж түүний анхудаа хэрэгсэн цахилгаан дан гэсэн нэр хожим Блицкриг гэмээх герман хувилбартай болсон ажээ. Инфо монголчууд түүхийн тэр тоон цаг дор наран ургах зүгээ шингэх хязгаар хүртлэх дэлхийн талыг намхан чирэг монгол мөрний туураар бөмбөрдөж Ази Европыг болж дэлхийн соёлыг уулзуулахад Урайан хаан Домогч Анжин Сүвэдэ Азийн Хятад Солонгосоос эхлээд ойрох дорнтын лалын ертөнц цаашдаад баруун Европын Орос, Польш, Унгар гэх мэт гүрнүүдийг байлдан дагуулж гайхамшигт нэгэн түүхээ бүтээсэн байна. Монголд төдийгүй дэлхий дахин далдарсан энэхүү аян дааны гол гавьяа Сүвэдэх болохыг Өгөөдө хаан хүлээн зөвшөөрч хаан хүүгүүд Сүвэдэ бат хоёрын далбаан дор явж амжилт олсныг цохон тэмдэглэсэн байдаг юм. 1241 онд Өгөөдө хаан Тэнгэрт одож энэ тухай мэдээ хар хөрмөөс 40,000 бэрийн тэртих Европтх Монгол зэрэгт 6-7 хоногийн дараа хөрч бат Сүвэдэ нар нутгийн зүг хүлгийн жала залжээ. Сүвэдэ баатар Өгөөдө хааны дараа дөрвөн хатан болон Ахмутгүй Гүйв хааны үед ч Жанжиныхаа үргийг гүйцэтгээд 1248 онд 73 насандаа Хорвогийн мөнхөсийг үзүүлсэн байна. Ямартай ч Сүвэдэ баатар 9 наснаасаа итлэх насыг хүртлээ Монголын үе залгамжсан 3 их хаанд хүчин зүтгэж 60 шахамжил дайн тулааны хатуу бэрх замыг өрн дэлдэр туулж дэлхийн тал эрхшээсэн эзэнт гүрэн байгуулсан их Монгол улсын цэргийг дэлхий дахин дуурсгахад үлэмж гавья байгуулсан цэргийн нэр Жанжин Монгол төрийн төшиг нэгэн байсан бөгөөд түүнийг гавьяат сайд үнэн мэтгэл Сүвэдэ Төгс Баатар Сүвэдэ Чин Зөрөг Сүвэдэ Эрлэг Жанжин Сүвэдэ гэх мэтээр алдаршуулж байсан байх юм. Энэ бүхэн Уран хаан Сүвэдэ баатар ямархан итгэлтэй алдартай гавьяатай жанжин байсныг нотлох үе заа. Сүвэдэ баатараас өөр дайн тулааны хүнд бэрх зам дал хэвитэл наслж өмнөд хятадын шар тэнгисээс өрнөт Европын Адриатын тэнгис хүртэлх Евразийн их газрыг хөндлөн голд байлдан дагуулж олон арван тулаанд санаа зөрг гарган итгэл найдвар хүлээн мордож дайлаар мордох үрээдээ ялгуусын ялтын тугаа мандуулж дэлхий дахина урд хожид алдраан дуурсгсан ямар ч баатарыг хүн төрлөختний дүүхэн төрөөгүй юм. Дээмийн өчөр Сүвэдэ баатар авга их байлдан дагуулагч, жанжтын жанжин, дайны бурхан, стратегч, Монголын их төрийн сууд жанжин байсныг эрт идүүгээгийн түүг судлаачид нэгэн дуугаар хүлээн зөвшөрдөг юм. Чингис хаан өрийн хүүхдүүд ачнартайгаа хийсэн 25 жилийн аян дайнд Урайан хаан үнэн итгэл Сүвэдэ баатар ноёлох үргүй зүтгсэн бөгөөд дайтан гэжсэн улс орон хүн ам ромчуудын 400 жилийн туршид эзэснээс ч хол давсан ажээ. Хүн төрлөختний төвхөнд ийм том улсыг Монголоос өөр ямар ч улс үндэст нь байгуулаагүй билээ. Энэ их үйл хэргийг гүйцэтгэхэд онцгойлон шалгарч хүнд бэрхийг үүрч явсан сайн ноход мэт итгэлтэй дөрвөн үнэнч баатар Зилэм Хөвлөө Зев Сүвэдэ нар хэмээн Чингис хаан онцлон дурдсаныг Монголын улс төвчөний 209-р зүйл тэмдэглэжээ. Тэнд та нарыг хаан жилгээс нь хүр гисэн газар хүрч хүр чулуу хэмх цохож халд гисэн газар халдаж хад чулуу хах цохож цэгэн чулуу утартал цээлийн усыг цалигтал нэргэж нэдлж явуу хэмээн дүрсэн өгүүлсэн байдаг. Их эзний эдгээр үнэн мөчд бат итгэл дөрөн хошооч баатрын хоёр нь их Монгол энэ Монголын их болсон Өвгөж Уранхай аймгийн хүүд байжээ. Ийм хүү Зилэм Сүвэдэ зэрэг Уран хаан нэр жанжинууд мянганы сүлдгийн эзэн Чингис хаантай нэгэн насандаа шатрагдаж гавья зүтгэлэн их Монголын буурал төвхийн алтан хуудаснаа мөнхөд үлдсэн нь
монголчууд бидний зүү ёсны нэгэн бахархал байх учиртай. Эцэн Чингис хааны балчир Идэр Өтлөх насанд нь Уран хаан Зилэм, Сүвэдэ зэрэг алдар төвүүд нэгэн сэтгэлээр хамт байж Монголын нэгдсэн төр улсыг эмхлэн төгнөвлөх улмаар дэлхийн дайдыг эрхшээж Монголын эзэнт гүрнийг байгуулахад төшиг тулгуур болж хамтран зүтгэж хатуу эрхийг хамтдаа дуулж монголчууд дэлхий дахин суулдараа мандуулахад үлэм гаяа байгуулсанд их төвхөнд тодор тэмдэглэлд нь үлдэжээ. Иймхүү тэмүжиний эцэг Бартан Баатрын Эсүхэ Баатартаа нөхөрлөл ярсэн Уран хаан Тэмрийн дарахын зарчуудаа хөвд Тэмүүжинд өсөр наснасаа хүчин зүтгэж эхэлсэн бөгөөд Уранхай аймаг тэдний Эрлэхий Баатар хөвд Андгаа Тангараг нөхөрлөлтөд үнэнч байж ахан дүүсээрээ хідэн үеэрээ алтан үргийнхэнд болон хамаг Монгол улс Монголын их эзэнт гүрэнд хүчин зүтгэсэн байдаг юм. Тухайлбал Юан Усын судрын Сүвэдэн шаштарт өгүүлж байгаагаар түүний өвөг дээдсэн Чингис хаанаас өмнө 5 үеэрээ алтан үргийнхэнд хүчин зүтгэсэн ажээ. Тэгвэл Сүвэдэ Баатрин хөвд Ачнар нь эцгийн цүрийг залгамжилсан Цэрэг улс төрийн нэр зүтгэлт нь алдартай жанжид байсан бөгөөд түүний удмынхнаас түүхэнд хамгийн их алдарсан нь түүний хүү Уранхаад Ач Ажиунар бөгөөд хүү хүүчүүн мянганы ноён байсан бөгөөд эцгийн ор залгасан хэмээн судрийн чуулганд өгүүлсэн байна. Түүнчлэн Монголын нус төвчөнд Чингис хаан Зилэмд хандна. Зарчуудаа өгн үлэх хөргөө өрч өчүүхэн хөвөнөө дагуулж бурхан халдуунаас бууж ирээд онны дэлэн болдогт намайг төрх цагт булган өлгийг өгөө. Түүнээс хойш чи босог хатвчийн бол өрх үдний юмч болж өдий төдий тусыг хөргөө. Намайг үрд гурван мэрэгдэд хөнөөгдөж бурхан халдуунд оргодож гурвантаа нэгжүүлэхэд чи миний амийг нэг авч гарлаа. Одоо чи хэлжүү цусыг амаараа шимж аминд минь нэг оров. Бас цангаж ядран байхад амиа өрч нүд үдсээр байсан дайсны дотор орж ундаа навчирж аминд минь оров. Ингэж гурван удаа алтан амиа минь орсон ачиг чинь үнэрт мартахгүйгээд булган өлгий төрсөн буянт нөхөр минь хамт төрөө тань болж ирсэн хайрт нөхөр Зилэн минь чамааг 9 удаа усал гарахад буушаан ялдахгүй гэж зарилэг болгож байжээ. Иймхүү тэрээр дэлхийн талыг байлдан дагуулж Монголын эзэнт гүрнийг байгуулсан мянганы сүт хүний алтан амийг гурвантаа аварч мөнхөд дуурсагдах түүхэн гавьяа байгуулсан нэгэн гэлтэй. Тэрээр Тэмүүжинтэй төрсэн цагаасаа нэр хөв заяа нь холбогдож нэгэн насандаа дотн нөхөрлөж төр усыг төвхнөх үйл хэрэгт нэгэн үзүр сэтгэлээр хүчин зүтгэсэн үнэн итгэлт нөхөр 9 нөхөрлөг сайдынхын нэг бөгөөд Монгол төрийн нэр зүтгэлтэн цэргийн гарамгаа жанжин хятад төв тангад уугар орс солонгос хилийг төсөөлсөн эмийн шидийг ухсан бодлого тодорхойлогч нэгэн байсан ажээ. Нууц товчон Чингис хаан 6 сайдаа магтад Зилэмд хандна. Ороо гэрэсний огтлог болсон омог дайсны зүрхийг чичрүүлсэн унах мөргүй болоход унаа авч ирж өгсөн ундаас нь цангах цагт уух дарс өгсөн сэргэг баг нойртой сэтсэн мэрэгэн ухаантай улс төрийн төлөө урдаас зүтгсэн Уран хаан сайн Зилэмийн хэмээн магтан дуулсан байдаг. Түүнчлэн Тэмүүжиний Зилэмд үзүүлж байсан хүндэтгэл нөхрөлийн талаар Монголын улс төвчөнд Чингис хаан их хааны хэрэгэн хүртсэний дараа Боорч Зилэм хоёрт өгөлрөөв. Сүйдрээс өөр нөхөргүй байхад сүйдэр минь болж сүйлнээс өөр ташүргүй байхад сүйл минь болж сэтгэлийг минь сэргээ санааг минь амруулсан зүрхний дотн нөхөд минь та хоёр хамгаас үрдэж нөхөрсөн тул хамгийг ахлан гэсэн байдаг. Энэ мэт тэдний чин сэтгэлтэй эрэлхийг дайчин итгэл даасан хоёргийн бодлого хосгүй чанар нь толгойтныг бэхлэгж тойгтныг сэгдүүж дэлхийн талыг эзэнсэн эзэнт гүрэн байгуулах үн цэнтэй үржил шимтэй хөрс бат бэх сүр болсон гэдэгтээ хинч маргахгүй бизээ. Тэд иймхүү хоёргүй сэтгэл чин үнэнч нөхөрлөл дайчин баатарл үгүйлсэн Андгаа Тангараг гэж хүм юу болохыг хүн төрлөختний төвхөнд үлгэрлэж үзүүлсэн ажээ. Энэхүү алдаргавьяг нь эзэн Чингис хаан өндрөөр үнэлж метрлгий зүтгсэн миний хайрт нөхөд гээд Уран хаан Зилэм Сүвэдэ, Чаврахан, Исүмбох, Удаач нарыг мянганы ноёд
Зэлмийн хүү 95 баатрыг 1000 орчин захирч болгон алдар юугийн мөнгчүүлсэн бөгөөд хожим өөр анх урхан халдууны эзэн нь байсан Шинч Баянуран хаан хойч сулсан Итгэл Туран хаан 1000 гатар Монголын Михадыг онгосон бурхан халдууны хөргийг тусгаалan сахиулж байсныг өөрөл төгийн шаралсан сурвалжууд гэрчилнэ. Тэмээсэл Батмингт аян хаан Уранхаа тэмнийг их эзний алтан хөмсгийг сахисан их заяатай улс хэмээн онцлсан мэзээ. Үчир иймэсэл Монгол алтан уран хажууд сондолонгийн ногоо хэмэх дуунда. Чигтэн нундан дасгсан цэмцгэр халиун мөрминэ Чингис язгууртайх нартаваа номын хоёр ёсоор найрлая. Зэлэн дундан дасгсан зэрэн халиун мөрминэ зэлэн язгууртайх нартаваа номын хоёр ёсоор найрлая. Сойлгон дундан дасгсан сайхан халиун мөрминэ Сүвэдэ язгууртайх нартаваа номын хоёр ёсоор найрлая. Хэмээн он цагийг сүлэн сүлжин өв дээдсээ дурсан дуусар ирсэн бөгөөд Нууц төвчөний нууц дөрших уран хаан багтан бахархам төвхөөс миний уран хаа битэдийн тэрүүн хэсэг амьссан юм. Үнэн итгэлцэг шударга баатардаг өгдөө цэмийн сүргэж хөх Монголоо үн мөнхөд ивэх болтугаа. Миний Монгол мөнх оршиг.